Зарим төрлийн өмсгчтэй ам нээвэл зочны ярьслаг эхэлж байна. Энэ удаад бид улс төр судлаач Бум Дарийг уриад байна. Тэгэхээр ирэх оноос одоо сонгуул болох гэж байна. Ялангуяа 126 гишүүнтэй одоо шинэ парламент яаж бүрдэх вэ гэдэг олон нийтийн анхаарлыг татчихна. Тэгэхээр та энэ одоо үндсэн хуулийн өөрчлөлтээр бас энэ 126 гишүүнтэй байх үгүй юу гэдэг энэ саналыг бас цаана нь зөвлөж хилжсэн хүний хувьд ер нь 126 гишүүнтэй парламент бүрдэхээр ер нь одоо гарч байгаа шийдвэр нь хэр зэрэг үр өгөөжтэй сайжрах вэ гэдэг ийм одоо хүлээлт байна. Энэ дээр та ямар бодолтой байна? Мэдээж хэрэг бид нар бол анх удаа тий одоо парламент гишүүнтэй тоог бол одоо өсгөлөө. Тэгтээ судлаачдын хувьд бол одоо даабалдах сонирхолтой байсан. Гэвч улс төрийн бас зөвшөлтсөл гэдэг юм уу тий тухайн нөхцөл байдлаас шалтгаалж 126 дээр бол одоо тохиронд хүрсэн байгаа. Тэгэхээр 48 нь бол чигсаалт, 78 нь бол одоо мажистраар тогтолцоогоор гэсэн үгтэй. Тэгэхээр 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр болохоор 3 залт байгаа шүү дээ. Нам бол хөгжлийн бодлого тодорхойлж түүний дагуу одоо мөрийн хөтөлбөртэй байна гэдэг. Тэгэхээр улс төрийн намын тухай хуулийн зуны бас шинжилсэн найрлага дээр ч гэсэндээ нам хөтөлбөртэй байна, үдэт байдал суурилсан байна. Тэгээ түүний дагуу мөрийн хөтөлбөр боловсруулалт сонгуульд орцсон аа гэдэг заасан байгаа гэсэн. Тэгэхээр бид нар одоо нөгөө 33 жил ардчлаар явлаа. Бид дараагийн одоо юу бол одоо мэрэгжлийн одоо тий улс төрч болох. За нам өөрөө одоо мэрэгжлийн одоо улс төрийн институт байх тий. Нам хөгжлийн бодлогод ингээд үдэл баримтлал суулж тодорхойлохуйц байх. Тэр нь өөрөө бодит байх гэдэг юм уу. Тэгээ энэ зүйл рүү чиглэлсэн ийм одоо намын хөгжлийг бол шаардж байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл зөв хөгжлийн бодлого тодорхойлж тэрийг одоо хэрэгжүүлж чадах тийм үү? Аман зөв амлалт одоо бодитдээ хэрэгжиж чадах ус ийм амлалт өгөх ийм улс төрчид намыг бол сонгогчид сонгоно. Тэр ирээ одоо парламентын шийдвэр бол илүү өөрөө хөгжтэй сайжрах байх гэсэн юм хүлээлт байгаа юм. Тийм нөгөө намын одоо тухай хуульд өөрчлөлт орсон учраас улс төрийн намын сонгуульд өрсөлдөх тийм өнөөлбөр гарах байхгүй. Тэгэхээр нөгөө нэг намын дэгийн тухай хуульд парламентын дэгдэр бол ямар асуудал орж ичнэ гэх юм бол илүү нөгөө бүлгээрээ шийдэх олон учраас тийм 126 гишүүн одоо нэг гишүүн болон 2 юм уу 5 минутын тийм одоо асуулт хариулт өгөхгүй байх та. Одоо бүлэг бол одоо ерөнхийдөө асуудал шийдчихэд орж ирээд тэр одоо яг нөгөө нэгцэн чуулган дээр ч юм уу тийм нөгөө бүлгийг төлөөлж ярилцах гэдэг юм уу. Тийм байдлаар бол одоо асуудлыг шийддэг юм одоо юу гэдэг нөгөө хов тэмцэлсэн болон мажистраар тогтолцоогоор бүрддэг парламентын дэглүүл явах гээд байна л да. Бүлэг дээр асуудлаа мэтгэлцээд орж ирээд шийдсэн байдлаар бол орж ин яад л мөрийн хөтөлбөр нугасаа тооцоолж орж байгаа учраас. А гэтэл бүх нам тэм хэмжээнд мөрийн хөтөлбөр боловсруулах уу гэдэг нь бас дахиад асуудалтай тийм. Тэр үндэсний аудитын газар тэр хэмжээнд бас юу хял тавьж чадах уу тийм мөрийн хөтөлбөртөр гэсэн. Тэгэхээр зэрэг бид нар яг тэр бүх зүйлийг тооцоолох ёстой гэсэн. Тэгэхээр нөө плантын диг маань одоо айл болох тэр мэтгэлцэж болох уу тийм. За тэгээ хэдгээр бүлэгдээ шийдсэн ч гэсэн дээ магадгүй одоо нөө сөрөг хүчин болсон эсвэл одоо анх удаа плант орж байгаа намууд тэр нөгөө өөртөө мөрийн хөтөлбөрөөр институтчлагын хэмжээгээр бас сул байж болно тэ. Тэр тохиолдолд бас өөртөө үдэл бодлоо илэрхийлэх үүс байх, цөөн хэрэг ашиг хүндэтгэх үүс байх тийм одоо парламентын дэгтэй байх гэдэг их чухал болчиход байгаа юм. Тэгэхээр 126 гишүүнтэй болчих юм бол гишүүн болгоно нэг одоо 3-5 минут асуулт асуугаад хариултыг сонсоод дахиад 1 минутаа нэмж авсаар ятал одоо бараг л ганц шийдвэр гаргахын тулд ер нь хэдэн өдөр дарааж одоо зөвхөн асуулт хариулт үргэлжлэх ийм хандлагатай байна шүү дээ. Тэгэхээр бусад одоо парламентын засгалтай улс орнууд энэ олон 100 гишүүнтэй одоо ийм парламенттай улс орнууд ер нь парламентынхаа дэгийг яаж зөв арчсан байдлаар зохицуулсан байдаг юм бэ? Тэгэхээр ерөнхийдөө бол нэг холимог яг системтэй улс орны 30 орчим байгаа дэлхий дээр тий. Тэр одоо юу гэдэг бид нар нөгөө кейс болгож ярьдаг герман энэ төрх юм бүлэ 50% таач гэдэг юм уу тий. Германд бол жишээлх юм бол бүгд төр бүхдөө шийдчихдэг учраас зөвхөн санал өгөөд гардаг хаалх. Эсвэл тийм. А тэнгууд манайхтай жоохон бүсттэй санд өгөхгүй шил ирдэг. Тийм одоо тийм. Яад бол тийм цаанаа нөгөө ингээд асуудлаа бүлэг дээрээ үүшээ шийдтсэн. Тэгээд нөгөө хууль батлах процесс нь одоо дэлгтээдэг байхгүй юу? Хуулийн санал ингэж гарна, ингэж оролцсон, цөөн хийх ашиг ингэн энэ мэрэгчлүүд ингэж орж ирнэ гэдэг нөгөө хууль боловсруулах хугацааны юм дэлгтээ гэсэн. Тэгэхээр тэрний хадагаа явцдаг учраас зөвхөн нөгөө дэмжиж гин үгүй юу те? Yes no гэдэг саналаа өгөх гэсэн гэсэн. Арчилсан байх гэдэг зарчмаасаа жоохон ухрах гэдэг юм шүү. Хэрвээ бүлэг дээрээ одоо ингээд санал нийлэхгүй ингээд цөөх болдог тохиолдол байж тээ одоо 2-3 хуваагдчихдаг тал байдаг. Заримдаа ганцаараа ч гэсэн цөөх болчихдаг юм тохиолдол байдаг. Цөөх болсон гишүүдийн дуу хоолой тэгээд гарч ирэхгүй шийдвэрт ч тусахдаггүй ийм асуудал үүсэх юм шиг. Тэгэхээр зэрэг нөгөө зарим улс орнд бол яадаг вэ гэх юм бол
яг тэр нөгөө нэгцэн чуулган дээрээ санал тавьдаг асуулт асуумаар байна гэж те нөгөө талаас авч урдчихж байгаа тэр бүлгээс ч гэдэг юм уу эсвэл тэрний хідэн гişүүдээс ч гэдэг юм уу те ямар ч асуулт асуух тийм одоо хүсэлтэд тавьдаг те тэрийг бол жишээлбэл нэг удаа зөвшөөрөх ч гэдэг юм уу гээ цөөх байл гэдэг ийм байдлаар тодтож өгсөн усууд байдаг ер нь бол парламентд бол хамгийн түрүүнд цөөх их хашиг бодох хэрэгтэй тэдний одоо юу хүсэж байгаа зүйлийг тодорхой хэмжээнд биелүүлэх үз байх тийм одоо бодлого барих хэрэгтэй гэсэн үг тэгэхээр нөгөө одоо их Британь, Шинэ Зеланд гэдэгтэй эдгээр усууд бол цэвэр мэтгэлцээн дээр явдаг. Юу вест министр заврууд цэвэр одоо мэтгэлцээн дээр явдаг. Тэгэхээр зэрэг мэдээж мэтгэлцээн гэдэг нь өдөр шөнөгүй асан гэж байна гэсэн үг бол биштэй. Аа нөх хідэн асуулт асуух уу? Хин хариулах уу гэдэг нь мэтгэлцээнийхаа дэг дээр байж байгаа гэсэн үг. Мэтгэлцээн яаж явуулах уу гэдэг. Асуулт хариултын хугацаа одоо багасгал байх та. Одоо 76 дээр байдаг асуулт хариултын хугацаа бол одоо 126 болонгууд төр нь тэгэл эрс багасгах уу яах вэ? Одоо яг яаж одоо нөгөө дигийн хуулийг бичиж байгаа би одоо сайн хэлж мэдэхгүй байна те. За ер нь бол ингээд нөгөө ямар асуулт орох уу гэдэг нь угаасаа гарч ирж байгаа 7 хоног юм энэ орох гэж юм. За хийхэн асуулт асуух уу гэдэг нь ирсэн өгдөг юм уу? Ийм байдлаар бол ер нь бол явах ёстой. А уус оронд бол асуулт асуух юу гал өгдөг. Одоо дарааллаа. Би одоо асуулт асуумаар байна гэдэг дараалал биччихдэг гэсэн үг. Тэгэхээр зэр нөгөө яаж тэр нөгөө мэтгэлцээний дарааллыг бичих нь үү? А бүлэг яг шийдсэн орж ирнэ гэвэл зөвхөн цонхөд хариулна гэж шийдэх нь үү? Эсвэл бүр одоо тохирж орж ирвэл зөвхөн тэнд санал өгөх зурмаа шийдэх нь үү гэдэг нь бол энэ парламент өөрөө хэр ил тод байх вэ гэдгийг одоо шийдэгдэгийг бичнэ гэсэн үг. Тэгэхээр цаана ажлын сав яаж ажиллаж байгаа гэдэг нь бол бас сонтол татчихлаа. Тэгэхээр одоо 76 гишүүнтэй байх тул 76 жижиг тойрог бүгд ингээ тойргоо устлах гэсэн ийм хандлагатай байдаг тийм үү? Жалга домны ийм бодлого л яваад байдаг. Яг улс орны эрх ашиг дээр болохоор яг хөрөнгө оруулалт дээр болохоор асуудал ингээд гацаад тэр эзэнгүүд чиг хандлагатай байгаа учраас тойргийн болон жагсаалтын гэдэг энэ холимп хөлбрийг одоо үнцэн хуулиар оруулж ирсэн гэж хараад байгаа. 48 78 болцсон шүү дээ. Тэгэхээр 60 40 хайрцаг. Тий. Тэгэхээр 60 40 хайрцагтай болчлаа. Ер нь уг нь бол 50-50% байсан бол одоо энэ улс орны эрх ашигыг ярддаг гишүүдэнч адилхан тойргийн эрх ашигыг одоо ярддаг гишүүдэнч адилхан тэнцвэртэй байх байсан болов гэсэн ийм бас одоо яриа байдаг л да. Тийм. Тэгэхээр мэдээж одоо би хувь судлаач хувьд мэдээж 50-50% дэмжин. Аа тэгтээ бол тэр бол мэдээж тодорхой юм зөвшөлтлийн одоо гарсан үр дүнд гарсан шийдвэр учраас бол 126 гэж батлагдсан тийм. За тэгээд яг хуу 2019 оны тэр нэмэлт өөрчлөлтөөр болохоор бол засгийн газар бол үнэн төсвөө барьж оддөг, оржсон төсвөртэй задлахгүй гэдэг ч юм уу тийм. Иймэрхүү одоо тодорхой хэмжээнд ийм санкцууд тийм хүрээ татаж өгсөн хэдий ч гэсэн дэцэд парламентар очил конов дарагдсан төсвийг тийм. Тэгэхээр зэрэг бас л ингээд ямар нэгэн байдлаар нөгөө сайд нарын багц гэдэг задгаа хэлбэрээр та ингэж орж ирдэг одоо юу гэдэг нь тойрогттой хуваарлт хийгдэх эрх жишээлбэл сайд нар дээд хэлбэр замаар одоо ийм асуудлууд бол гарч чавал үгүйсгүй төр бол байгаа те тэгэхээр бид нар яг одоо энд нэг юм хийдлэг арилгахын тулд л одоо бодлогохын нам байна те хөгжилт суурилсан мөрийн хөтөлбөртэй байна бэлгэцэн бэлгэцэн гэдгээл одоо 4 жилийн дараа ярддаг болох гэдэг ийм соёл руу л явахын тулд энэ сайнны бүх одоо зөвхөн өөрчлөлтөө хийсэн. Аа тэгтээ тэр энэ 60 40 гэдэг дээр бол хэр зэрэг одоо энэ холимог тогтолцооны хувьд бол ямар ч гэсэн нэг том алхам болсон. Газар нутгтаа бас эзэн байх тэнд заавал одоо хүн суурьшиж явах гэдэг ийм тогтолцооныхоо хүрээнд бас энэ одоо арай хөдөөр нутгийн тойргийг арай илүү тавьж өгсөн болов гэж би харагдаж байна. Тий яг нөгөө онлын хувьд бол нөгөө нэг тойрог бол дор хаяж 2 хүн төлөөлөх ёстой гэж үздэг те нэг нь магадгүй одоо суудлаа өгдөг ч юм уу яадаг ч тэ нэг байхгүй байж болно шүү дээ. Тэр тохиолдолд тентхийн их ашиг хин хамгаалах вэ гэдэг үгднээс 2 хүн байх гэдэг юм яавдаг. Тэгэхээр тэр үндэслэл бол илүү даамгаалсан байх гэж бодож байна те. А дээрэс нь мэдээж яг нөгөө шууд бид нар мажиртараас те одоо 50-50 гэдэг бол бас жоохон хэцүү. Яагаад гэвэл бас жоохон дуршиж үцгийг хүссэн байх. Өгөөсгүй яг цаагаар бол ямар болсон юм байна. А тэгээд яванд бол мэдээж яг аажим аажмаар бол тэр нөгөө одоо хувь тэнцүүлсэн болон мажиртаар бол тэнцэхтэй. Тэгээд бүр яванд болоод хувь тэмдэглэсэн байдал руу явах юм бол бүр санал үлгээгдэх жихнээсээ тэр одоо бидний одоо нөгөө утоп хэлбэрээр тэ мөрөөдөж байгаа тэр одоо зөвлөрүүл явах боломжтой. Тэгэхээр зэрэг ямар ч нэг 126 таа бол нэг 3 парламент бол давах хаал гэж харж байна. Үгүй за 126 гишүүнтэй одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлт бол ямар ч гэсэн 12 жил бол одоо өөрчлөгдөхгүй энэ хэвээрээ явах байха гэдэг юм. Тэгэхээр энэ дээр нөгөө тэр үндсэн хууль өөрчлөх тэр журмын хугацаанд тэр хугацаатай харьцуулж яриад байна уу эсвэл өөр одоо яг нь ер нь бол би яагаад 12 жил гэж хэлж байгаа юм бол ядаж одоогийн тогтолцоор 3 парламент явах хэрэгтэй байхгүй тэгжээж бид нар энэ сайн мөг нь ялах гэсэн тийм ядаж сонгуулийн системөрөө сууж өгөх байхгүй за ингэж болох юм болох юм байна болохгүй юм байна гэтэл манайх ч нөгөө
4-4 жилийн хугацаанд ингээд баг багаар өөрчлөгддөг тийм. Тэгэхээр зэрэг юу гэх юм бол ядаж бид нар сонгуулийн тогтолцоо чинь гаргасан хүнээ буцаад хариуцлага тооцох механизм байхгүй. Гэтэл тэр механизмаа хийж чадахгүй байдаг ч гэдэг юм уу тийм. Тэгэхээр нөгөө нутагшуул соёлжуулах тэгээд дээрэс нь нөгөө нийгэмд одоо насан турш иргэд маань одоо сонгуул өгч тийм суралцах хэрэгтэй гэсэн. Одоо ингээд 126 гишүүнтэй одоо энэ парламентийн одоо хев шинжээр одоо 12 жил одоо цаашдаа ийм байна гэх юм бол энэ байж чадахгүй юу? Юу нэр үндсэн хуулийн өөрчлөлтийг сая болоод 3 жилийн дотор л ингээд үндсэн хуулийг ингээд янз бүрийн шалтгаан хэлэл зайлшгүй шаардлага гэдэг ийм янз бүрийн шалтгаан хэлэл ингээд 2-3 жилийн дотор 2-3 өөрчлөл авлаа шүү дээ. Тэгэхээр таны хэлээд байгаа наад 12 жилийн хугацаанд 126 гишүүнтэй парламент хөндөггүй байхаа гэдэг энэ үг чинь хэрэгжиж чадах уу гэдэг дээр мэргэлцэж байна. Яг нь нугасаа нөгөө нэг заалтыг өөрчлөх 8 жил өөрчлөх байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр ядаж нөгөө 126 гэж өөрчлөгдсөн юм чинь тэр заалт маань ядаж хөндөгдөхгүй байхгүй. Тэр удаараа бол ямар ч байсан энэ бол одоо хамгаалагдсан заалт тийм. Тэгэхээр зэрэг ер нь бол нөгөө 30-40 жил олж ижил үнцэн хувьд бол жоохон өөрчлөлт бол нэ хүчтэй ордог мэнэлт өөрчлөлт гэдэг бол бид нар олон улсын кейс гэсэн харж байгаа тийм. А болохгүй юм аа бол цаасаа явж бол болно гэж. Тэгэхээр зэрэг тэр утаараа бол одоо юу гэдэг юм бэр хамгийн наазах нь 3 удаагийн парламентд бол баталгаатай өөрчлөгдөхгүй л гэсэн. Та судлаач хүний үүдийг бусад орныг харахад үнцэн хувьд ер нь тэгэл нэг парламентын бүр ихэнх хугацаанд 2-3 өөрчлөлт гэдэг юм тохиол баг байдгүй юм лээ тийм. Яг уу тэгэхээр нөгөө одоо би одоо яс өмнөх одоо судлаачдын 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн багийнхан бол илүүх нөө эргцүүчнэр те үндсэн хуулийнхаа орж ирсэн байсан учраас бол тэдэр маань бол яг ингээд хичээгээд тэн дээр л одоо буусан гэж би ойлгож байгаа те. Тухайн үед нөгөө парламент, ерөнхийлөгч институт тэдэр маань өөр байсан учраас нөгөө яг улс төрийн зөвшөлтөл бол ингээд орох ёстой бас залтууд байсан юм шиг аа. Тэр утгаараа бүр одоо чардаач 27% орчмол хийж чадсан. Тэ нөгөө тутун үлдсэн нь яалтчгүй энэ үндсүүлийн цэцийн асуудал байсан. За дээрэс нь юу байсан те? Нөгөө тооны асуудал ялж байсан. Сонгуулийн системийн асуудал байсан. Тэгэ эдгээр бол орхигдсон байсан нь бол дахиж үл ингэ сөхөгдөж бол гарч ирж байгаа гэж харж байна. Тэгэ ер нь бол мэдээж хэрэг нөгөө эрх баригчдын хувьд ч гэсэндээ бас ингээд нөгөө дасалтгүй 8 жил туслаад эхлэхээр бас юу н хаана болж болохгүй байна гэдээ бас өөртөөс харсан байх гэж бодож байна. Дотоо орхисон зүйл нь юу байсан бэ те гэдэг зүйл нь ч гэсэн бас явагдсан байх. Тэгэ тэр утгаараа мөрөө хөтөлбөрт нугас орцсон маа штэ нөгөө засаглалыг ингээ өөрчлөлт нэ тэрэ хийнэ гэх. Тэгэхээр тэрнийхээ дагуу бас хийсэн баха гэж бол хувтаар харж байгаа. Одоо ингээд 76 гишүүнтэй өнгөрсөн 30 жилд явхад одоо ер нь зүгээр яг үннийг хэлэхэд бол Монгол Ардын нам, Арцсан нам гэсэн хоёр нам л одоо ингээд ээлжилж ирэх болж ирсэн байна. Тэгэхээр 126 гишүүнтэй болох юм бол одоо парламентод орж ирэх намуудын доо дунджаар ер нь хэд байх бол ер нь одоо их хэр зэрэг одоо олон үзэл бодол орж ирэх бол гэж. Аа тийм. Тэгэхээр яг нөгөө одоо би жишээлэмхэн дээр бас манай нийгмийн улс төр судлалын судлаачдын бас мэдрэлийн алдаа гэж боддог л доо тийм нөгөө мажоритар бол угаасаа нөгөө дүржигийн хуйлаар бол хоёр намын тогтолцоо руу шилжнэ гэдэг одоо бүгдэрэг мэддэг байхгүй юу. Гэтэл энэ тогтолцоог ингээл дэмжээлдэ болохгүй шүү буруу шүү ингэж болохгүй гэж бид нэр одоо хүчтэй оруулж чадаагүй. Тэгтээ 2012 онд бол нэг холтмөглөө явсан. Тэгтээ нөө жагсаалт манд буруу хийгдсэн учраас дахиад нөгөөт манд болохгүй байна гэж солигдсон тийм. Тийм тэгэхээр зэр нөгөө судлаачд ер нь мажоритар тогтолцоо гэдэг чинь томсгсон ч вэ, жижиг ч вэ, ер нь л хоёр намыг л одоо давмгайлах ийм нөхцөлийг үүсгэдэг тогтолцоо гэж бүгд судлаач мэддэг. А тэгэд ягаад иргэд олон нийт тэр ч утгын их хурлын гишүүдэд хэлж танилцуулдаг юм бэ? Яг уу мэддэг байсан байхыг үүсэхгүй те. А бас ярьдаг байсан байхыг үүсэхгүй. Гол нь нөгөө нэг ингээд нөгөө бидний чинь бас нэг үүрэг бол нийгмийн соён гэрэл үүрэгтэй шүү дээ. Тэр магадгүй их дутуу хэвчсэн байсан баха гэж бодчихлаа. Тийм. Тэгээ яг уу Арцсан намын хувьд бол одоо бүр миний 2016 онд айкондор өгсөн нэг ярилцлага байдیں۔ Энэ энэ чигээрээ бол нам бол байх болно гэж тэ. Тэгэхээр яг гол шалтгааныг бол би миний хувьд ч тэ одоо юу гэж харддаг вэ гэхээр нөгөө гол нь эдэр маань 6 намын нэгдэл нэгтцэн. Тэр нөгөө 6 том одоо эрх ашиг маань нэгдэхтэй сонирхол нь мэдээж одоо хацалтдах юм байхгүй тэ. Гол зорилго бол нийлж одоо эвсэж ороод ялалт байгуулах гэдэг зорилготой гэтэл үдэс санаа, ертөнцийг харах тэ одоо юу гэдэг нь тэр асуудалд одоо тавих хандлага за ямар байдлаар Монгол улсыг хөгжүүлэх үү гэдэг ч юм уу те энэ бүх концепт улс төрийн үзэл баримтлал нь өөрөө нэгдэж чатаагүй. Тэгээ өнөөдөр хүртэл одоо Арцсан намыг баруун төвийн нам уу зүүнийн нам уу гэдэг дээр бид нар хүртэл одоо эргэлзээтэй явж байгаа те. Гэтэл хүн намын хувьд бол те бид нар одоо уул нь бол одоо миний санд жагсаалт зүүн төвийн нам байсан те хөдөлмөрийн нам гэдэг. Гэтэл шууд одоо
баруун төвийн нам боллоо гэж зарлаа л тий. Ардын нам Социал Демократ гэдэг өөртөө шууд зарлангууд одоо бид дараагийн дэвшилтэд байдлаа үзэл баримтаараа суурлаж хөшлийн бодлого ярина гэдгээ ингээд харчиж байгаа хгүй сорогоор. Тэгэхээр баруун төвийн консерватив гэж зарчиж байгаа өөртөө тий. Тэгэхээр тэр хооронд чинь дахиад ардсан нам үлдчихэж байгаа хгүй. Одоо аль нь гэж хэлэх юм? Либерал гэж хэлэх юм уу? Консерватив гэх юм уу? Неолиберал гэх юм уу тий. Ингээд ерөнхийдөө нөгөө одоо юу гэж хэлэх юм бэ? Устрын үйл ажиллагаа хийх тий. А тэр одоо нам байхад тэр институтчлагдах гэдэг тэр нөгөө процессийн хувьдаа бол юм жоохон цул юм уу да гэж хардаг гэсэн. Тийм учраас энэ нөгөө элитэд дагаж те эсвэл лидерэд дагсан энэ фракцууд л тийм соёл тогтцсон. Лидерүүд нь хоорондоо зөвшөлдсөж идэг. Тэгээ тэндэрээ зорилго нь нэгдэж цаашаа явж идэг. Иймэрхүү л одоо улс төрийн тэр соёл тэр нам дотор байгаад идэг. Таасаа хэллээ шүү дээ. Арчилсан нам бол одоо барууны нам юм шиг байжсан сүйдээ зүүнийх юм шиг болоо явцсан тийм үү хүн нам ч гэсэн бас ингээл тэг зүүнийх байжснаа барууных болсон гэдэг ардын намд ч гэсэн яг энэ үзэгдэл ажиглагддаг байгаа үсттэй анх бол миний санаж байгааг их бас зүүний нам байсан санагдаад ах юм тэгжсэн одоо ингээд барууных ч юм шиг зүүн ч юм хольмог одоо ийм одоо үзэл бодолтой ч юм шиг ийм ойлгомжгүй болоод энэ намууд өөрсдөө энэ институцийн хувьд ямар үзэл баримталтай байх уу одоо ямар бодлоготой байх уу гэдэг нь ингээд тууштай биш ингээд хоёр тиш холбогдсон болоод хахаар судлаачдын хувьд ч гэсэн бас ингээд судалгаа ихэд төвхтэй байна. Тэг яг ардын намын хувьд л бүр ультра зүүн байж байгаа. Ер нь зүүн төв байхгүй одоо. Ерөөсө түүнээс гараагүй. Тэгэд ба хаяа баруун л үчиг байдаг. Жохон либерал юм ярьдаг бах. Тодроо тий. Одоо бодлогын хувьд. Тэнсэш нөгөө яагаад юм эсвэлч чадаад байгаа. Яагаад юм батгаан шалтгаан нь зүүн талаас хоёрс хөдөлдөг байхгүй. Зүүн дотроо ингэж байдаг гэсэн үг. Нааша цаа шилжээд. Тэгэхээр нөгөө нэг ингэж нэгэнт л нөгөө тодорхой байхгүй. Нэгэнт л нөгөө нийт масс руу чиглэсэн. Нэгэнт л нөгөө одоо юу гэдэг юм бүгдээрээ болж игэл чинэлэг дундад давхар байх ч гэдэг юм уу хөдөлмөрт ирэх ашиг хамгаална ч гэдэг юм уу ингээд нийт масс руу чиглэсэн нөгөө зүүнний бодлогууд нь хэвээрээ байдаг учраас яг манаа нэг тохирсон тий. Тэгээ тэр нь бол ингээд магадгүй одоо энэ намд бол их юу золн болж байгаа гэж. Аа бусад намуудын хувьд бол мэдээж нөгөө одоо шинээр гарч иж байгаа институтчлагдж амжааг байгаа янз бүр байгаа бол одоо өгөөсөхгүй те. А тэгтээ нөгөө улс төр хийхэд бас одоо юу хэрэгтэй нам яах ёстой вэ гэдгийг бас янз бүрмээс уншиж болно. Тэгэхээр ер нь бол асуултыг хариулт өгөх гэдэг л та. Одоо ингээд мажиртаар байхад ер нь хоёр нам дамгаалдгийн болов одоо ингээд 60 40 харьцаатай холмог тогтолцоогоор одоо парламент бүртгэд хичнээн нам орж ирэх боломжтой гэж харж байна. Тийм яг энэ нөгөө 6 гэсэн юм сонсогдоод. Тийм яг нэг судлаа хийж байхдаа бол те. Одоо дөрв бол бүр баталгаатай орж ирнэ тийм. Дөрв нам бол баталгаатай. Тэгээд тэрнээс дэш хаа те. Энэ боломжтой. Бид нар л одоо суудлын тэд инээ тэр гэдэг бол одоо хэлэхгүй те. Яг л энэ чинь өөрөө ингэ тооцоолж бодож болдог зүйлээ таахгүй. Тэгэхээр нам өөртөө ингэ судалгааныхан тинк танк нь одоо хүчтэй бол бодчихно. Аа тийм биш үл яах вэ? А ер нь бол ингээд яг тэр нөгөө үнцэн үйлдэлд одоо өөрчлөлт оруулах гэж явж байгаа хэнтэр бол болон намын тухай хууль дээр сонгуулийн тухай хууль өөрчлөлтгүй явж байгаа хэд бол өмнөх одоо онуудын 2012 он 8 он ингээд үр дүн дээр бол тооцоо гэдэг үзэж бол та дөрөв нам бол ямар ч зөв орж ирэх юм байна гэж тэ. Тэгэхдээ ямар ч гэсэн ингээд дөрөв нам одоо 126 гишүүнтэй парламентод за орж ирлээ гэж бодъё. Тэгэхээр энэ дөрөв намыг бас улсын төсвөөс тодорхой хэмжээгээр санхүүжүүлж дэмжих гэдэг асуудал орж ирсэн. Тэгэхээр энэ нь зөв үү буруу юу? Яахаар татвар төлөгчдийн мөнгөөр бид нар намуудыг санхүүжүүлэх ёстой юм бэ гэдэг ийм шүүмжлэл бас гардаг л да. Тийм. Тэгэхээр яг одоо чин үнэн хэлэхэд бол өнөөдөр улс төрч хинбэ гэдэг дүр төрхийг харахаар бол за сайн боловсралтай, сайн эцэг хин гаралтай, мөнгөтэй, бизнесийн те амар нэгэн байдлаар хувцас эзэмшдэг ч юм уу те. Одоо нэг шигшмэл хэсэг байгаа хгүй. Тэгтэл тэр чин шигшмэл хэсэг ордог газар гэж боорд. Тэр бол ус төрч арах таадар, ус төр хийж чаддаггүй. Тэгээ тэр хүн одоо масыг урайлж чаддаг. Эсвэл тухайн тойрогтой хаан асуудлыг үнгээр яарч чаддаг. Тэр шийдгийн төлөө бодлого заагууртай юу яадаг хуулийн одоо тэ төсөл барьж гүйж чаддаг. Тийм л ус төрч байх хэрэгтэй байхгүй юу? Гэтэл чи манад болохоор бол нөгөө бүр ингээд тогтсон хаалга болохоор нэг тийм шигшмэл хэсгийнхэн байх хэрэгтэй гэж бодсон тэ. Гэтэл бол өндөө бол тийм бишээ. Тэгэхээр яагаад тийм одоо хэсэг бүрэлдэхүүн байна гэхээр ус төрийн намч нь өөрөө өдөрсний ус төрийн үйл ажиллагаа хийхээр мөнгө хэрэгтэй шүү дээ. Одоо цалин тавихулгаас. Тэгэхээр хин одоо тэр мөнгө хандвар үүчин гэхээр бизнестэй хэсэг нь л өгч байгаа байхгүй юу? Одоо энэ бол нууц биш та бид нар авилга ярьж, төрөөс турсан тэр бомтонгууд гэж хэлж, нийгэм маш их давхраатай болж, тэ ус төр дорчих юм бол амьдралаа сайхан болох гээд байх гэдэг зүгээр энгийн ойлголт болчлаа шүү дээ. Тэр энэ чинь юу гэх юм бол тэр намыг санхүүжүүлж нэгт намыг сахиужсны одоо үр дүнд юу олж авах вэ? Ажлын байр, албан тушаал юу гэдэг нь те? Ийм та болж байна. Буцаага тэр зарлаа одоо нөхчих чинь те. Нөхдөг учраас л одоо нүүрсний хэрэг мэрэгэл гарч ирж байна шүү дээ.
Тэгэхээр яах юм? Бид нөө тэр мөнгнөөс хол явах хэрэгтэй байхгүй намууд. Тухайн намыг одоо тухайн бизнесийн карманд оруулахгүй тул төсвөөс одоо санхүүжүүлэхээс арахгүй гэдэг. Тэгэхээр дэлхийн бусад орнууд бас яг одоо ингээд төсвөөс намуудаа парламентд судалдаа намуудаа дэмждэг юм байна гэж хараад байна л да. Тэгвэл парламентд судалдаггүй мөртлөө бас яах вэ ингээд яг ингээд улаан шугамар ингээд урдуур тасцуулсан намыг ч гэсэн санхүүжүүлнэ гэдэг асуудал яригцэн юу бас. Энэ байх ёстой юу? Би бол шаардлагагүй ч. Тий яах нөгөө тэр чинь нөгөө олон намын систем юм чи бид нар аль болох олон намын систем тэг аль болох бага мөнгөөр үйл ажиллагаа нь явдаг бага мөнгө нь ил тод байх нь их чухал байхгүй юу тэгжээж бид нар итгэн штэ тэ тэгэхээр нөгөө тийм байдал руу явуулахын тулд төр юм тодорхой хэмжээнд одоо яг нөгөө зохистой байдлаар санхүүжилж байгаа гэхдээ банах чинь нөгөө нэг сонгогч 1000 төгрөг штэ одоо а яг шинэ одоо намын тухай бол 3750 байхгүй юу тэгэхээр эн чинь бол олон улсын юу ч хэлдэг юм бол нэг аяг кофе гэж хэлдэг байхгүй энэ мөнгийг сонгогчоос нэг аяг кофе нь л мөнгө гаргана гэж тэ яг юм одоо соёл явдаг юм Тэгээд одоо кофе ч одоо бүр өсөж байгаа. Гэтэл л яг наа тооцоо уурч бол 3700 хэдэ. А тэгвэл 8700-аар тавьчихвал бөө юм болно шүү дээ. Тэгэхээр нөгөө мэдээж хэрэг улаан шоон бол 50 бүгдэд өгөх боломжгүй. Ус төрний үйл ажиллагаа хийх ёстой. Тэгэхээр нөгөө намын үйлэнд чи итэхтэй итэхгүй нам гэж бас нэр оруулаад ирсэн байгаа. За тэгээд сонгуулийн үеэр нөгөө үндэсний хэмжээнд шүү дээ. Нийт одоо санал ингээ өгөхөд 1% хүртлэх тийм одоо санал аваад ясан намд бол дэмжлэг авсан намд бол ямар ч гэсэн улирал тутам өөртөөх нь үйл ажиллагааг одоо төрийн өмчтөд нөгөө мэдээлэл хэрэгслүүд байгаа шүү дээ тэргээс 30% сурталчлах дахиад нөгөө жилд нэг удаа хурлаа хийж тэр чинь тимийн одоо юу гэдэг соёлын дөөргөө ч юм уу те эсвэл аймаг нийслэл одоо юу гэдэг улсын өмчтөд төрийн өмчтөд тийм одоо олон нийтийн юм тархимд хуралдуулах эрхээр хангаж байгаа байхгүй ядаж тэгж нөгөө заал түрээслэх өөртөө рекламадах те тэр одоо зүйлийг нь бол жишээлэх юм бол дэмжиа гэж а те нэг уус дэшээ ингээд яваад эхлэх юм бол авсан хуваасан шилтгаалаа сайн хийсэн 3750 төгрөгтэй яаж хуваагдах вэ гэдэг шилтгаална гэсэн ерэн зүгээр энэ кофений мөнгөөр нэг сандлыг одоо төсвөөс одоо үнэлж авна гэсэн үг Яг ингэж байгаа нөгөө нэг ер нь бол төсөвт бол ямар орон зай ажиллах юм бол 0.7% эзлэнэ гэж байгаа. Намуудад өгөх мөнгө. Тэгэл одоо тэр ингээ 0.7 гээл үсэх юм бол нөгөө нэг одоо сонгогчоороо бодно шүү дээ. Тэнгүүд нөгөө 2.2 сая ч юм уу те сонгогч гээд үсэх юм бол нэг хүнд ногдох мөнгө нь болохоор нэг ойролцоогоор 3750 жилээ 3850 жилээ болчихж байгаа юм. А олон улсад бол ер нь бол нэг аяг цай мөнгө кофе гэдэг юм уу гэдэг. Ер нь ханд өгье те одоо Америкт жишээл 3 доллар өгдөг байсан жишээл кейсэд байдаг байхгүй юу. Төрөө таны яг хэлдэг төрийн санхүүжилт өгөх юм нэг давуу тал нь төр хяналтаа тогтоох гэж байгаа байхгүй юу. Нэгдүгээр төр захиалж бодлого хийлгэж штэ яа гэвэл одоо мөрөө хөтөлбөрт нь тусч जैन дахиад мөнгө өгснийхаа төлөө танаа санхүүг аудит оруулна. Аудит орох байхгүй юу. Жил тутам нөө аудит орно. Мөнгө авч лгаал а жил тутам тэрийг сонгуулийн ерөнхий хороонд одоо тайлан гоо өгнө. За тэр нь сонгуулийн ерөнхий хорооны вэбсайтаар байрлна, нам байрлна. А тэгээд нам одоо нэмэлтээр хандан манд авж байгаа бүх юма шилэн дасны хуулиар мэдээлнэ. А гэхдээ мэдээж нэг хувийн нөөцтэй холбоотой учраас одоо эргэжтер нуудаг ч юм яадаг ч юм. За яг бид нар ингээд тухайн намын санхүүжилтэнд хяналт тавих боломж байлаа гэж бодъё. Тэгтээ зөвхөн ийм сахим одоо дансаар шилжсэн мөнгөн дээр л бид нар хяналт тавих боломж байгаа. А гэтэл цүнхтэй мөнгө намын байр руу ороод одоо яаж хин дээр очиод яаж зарцуулагдсан тодорхойгүй байдал хэвэр байх магадлал байх шүү дээ. Энийг яаж хянах юм? Мэдээж тийм. Тэгэхээр энэ саяны одоо хуулийг намын тухай хуулийн тэр сүмгийн санхүүжилтээр яаж намд хяналт тавих те тэр бол бид нар ямар ч зүйл 50% бол амжилттай гэж үзэж байгаа байхгүй юу. Улс орнуудад бол ер нь бие таасан улс төрийн санхүүжилтийн хуультай байдаг. Тэнд сонгуулийн хууль, өндөрт бие хууль бүгдийг ингээд хамт оруулаад хяндаг байхгүй юу. А манад бол сонгуулийн хууль тустай алчлаа те нэмэлт одоо өөрчлөлтөөр орчлоо. Намын тухай шинжилчлээ те. Яг сонгуулийн тустай юу тустай олчихоо. Яг нэг авууштай одоо бүр сайнч нар бол жил тутам мэдээлэл нь нэг дастай байна. Тэр дасны бүх мэдээлэл гарах байхгүй юу? А тэргээр бол ингээд апдейт орчихно. Хамгийн гол нь 3 дахь санхүүжүүлэгч гадуур явж байгаа бэлэн мөнгөний асуудлыг бид нэр хаад аюулгүй. Бид нэр хидээр ингээд нуу намд бүх хяналтыг ингээд тавьж болж байгаа ч гэсэн гадаа байгаа бизнес юм байгуулаг. Гадаа байгаа тэр явж байгаа мөнгийг одоо татврын газар жишээлбэл яаж ханж байгаа юм? А тэр одоо бэлэн мөнгөний урсгалттай одоо тэр апдейт тэр яаж хяналт тавьж байгаа гэдгээс шалтгаалаад манад нөгөө даалтагаа мөнгө, ил ага мөнгөний урсгал гэдэг зүйл дээр одоо бид нар өөрөө зөв хяналтыг тавьж ижил тэр намын санхүүжилтийг мэдтгэхгүй байгаа гэсэн бид ил гарах байхгүй юу? Ажлын хэсгийн гишүүд нь бол надад ингэж тайлбарлаад байсан л да. Хууль зохион байгуулахад 200 сая төгрөг зарцуулсан байлаа гэж бодоход тэр зардлын одоо ерөө дансанаасаа гаргаагүй байх юм бол тэг бэлэн мөнгө одоо тэр одоо гадуурх мөнгө
хяналтаас гадуурх мөнгө байсан байна гэж үзээд тэрэн дээр нь хариуцлага асуудал яригдчих болно гэж тайлбарлалцсан. Тэр одоо боломжтой юу? Одоо тэр татвар аудит л өөртөө тэрийг хянаж чадвал гэсэн үг шүү дээ. Тэ? Тэрнээс биш одоо нөгөө яг тэр татварын баталгаажуулах хянах боломжгүй. Ингэснүүд ихснүүд нэгцэхгүй. Тэгэхээр нөгөө улс төрийн үйл ажиллагааны тайлан, санхүүгийн тайлан зэрэг авч байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр нөгөө улс төрийн үйл ажиллагааны тайлан гэдэг чинь яг сайн ярьж байгаа хурал зөвлөгөө ине тэрээ тэ. Тэрийг сонгол ерөнхийдөө аудит хоёр хэр хянахаас шалтгаална гэсэн. За гол нь хяналтын механизмээр л одоо тэр тусмаа одоо ингээд сонгуулийн ерхий хороо аудитын ерхий газрын тэр бол эрх барьж байгаа нам намыг одоо ингээд яг ингээд баа бэгүү наривчилж хянаад бүх ног нь гаргаж ирсэн ч гэсэн тэрийгэ олон нийтэд дэлгэх боломжгүй байх магадлал байгаа тийм яг би одоо яг тийм байдаг үгүй гэж хэлчихэж байгаа юм хэцүү болчихно тийм эндээс нөлөөлж болно хамгийн гол нь энэ дээр яах хэрэгтэй байдгүй юм бол энэ чинь хөндлөнгийн хяналтын байгууллагууд байгаа шүү дээ аудит тийм санхүүгийн зохицуулах хороо сонгуулийн ерөнхий гэдэг юм 10 хэдэн байгууллага парламентт одоо нөгөө дарганы томилдог байхгүй парламентаас энэ дээр манайх аюу одоо бас манайх сул байдаг яадаг юм бол энэ бол одоо их хурлын дарганы ч юм уу мэдлийн юм аа ажлын байр шиг болчихдог тийм дарга томилдог олон улсд бол яадаг юм бол цөөх орсон за байнгын хороод орсон мэдээж ал ирэх багш нар орсон юм юугаар ил тодор хилцүүлэх гэж хэнийг сонгохоо шийддэг байхгүй юу тэгжээч тэр байгууллагч нөгөө жилнээсээ хөндлөнгийн хяналтын байгууллага болж үйл ажиллагаа явуулна гэсэн үг одоо тэр одоо хөндлөнгийн механизм болсон намын мэдээлэл одоо тэр сонгуулийн ирэхэд хороо тэр аудитын багш мэдээж намынх нь булхаа гаргаж ирсэн тэр шалгалтын дүнг бол олон нийтэд зарлахгүй байх магадлал 100% байгаа л гэж харагдав би бол яг хуу би булхаатай мөхөхгүй л ах гэж бодож байна анхнаасаа тийм ер нь бол тэгэхээр бид нар айл болох тэр нөгөө таамаглаж байгаа тийм байж магадгүй гэсэн юм ил тод байх юм л л явах штаа ихгүй тэрний төлөө саний тайлангууд тэр шилэн дасны хуулийн ч гэсэн давхар хэрэгжиж л байх штаа ихгүй тийм бүгд уус шилэн дасны хуулийн дээр баримтлах штаа гэж заасан байгаа гол нь хөндлөнгийн юм институцийн хөндлөнгийн хяналтын байгууллагуудын томилгоог парламент хийх хэрэгтэй байдаг тэгэхээр парламент хийхдээ цөөхөн үд санаа илүү дамгаалж орж ирсэн чисэл тийм багаас илүү хүн орж ирсэн ажлынс гарч ил тод одоо нөгөө нээлдэад бид нар чи юу явьж байгаа штэ нөгөө сонсол мэлбрээр тэгжээж томилох хэрэгтэй гэсэн тэгжээж тэр нөгөө одоо тэр хөндлөнгийн жигнээс ард түмний төсөөр одоо санхууч цай газар зөв танил тавих газар тавих хэрэгтэй байхгүй тэгвэл одоо сонгуулийн зардлыг бас тодорхой хэмжээгээр хязгаарласан нэг юм залт орж ирэх шиг болсон яг тойрогт хэдэн төгрөг ашиглах вэ гэдэг тэр одоо манайх ч хамгийн сүүлийн 20 оны сонгуулиар 700 сая 760 сая байгаа шүү дээ дундаж зардал хамгийн өндөр нь нөгөө нэг тойрогт Баянгол санагдаад байна тэгж яадаг зарлт гаргаж байна гэж юу наахаа өөрөө зүгээр хөлөөж хөөрсөн одоо зардалхгүй энэ хүртэл гэж тэгэхээр нөгөө энэ жил одоо бодит төлөлд тэр бол 760 сая биш за нэг зүгээр л дунд чинь тэр бумаас тэгэл 5 тэрбум хүртэл зарцуулсан байх юм байх тийм тэгэхээр бид нөгөө их сонгуулийн нэг тойргийн зардлыг бол нөгөө инфляци бүх юмтай уялдуулаад хамгийн одоо таазал энэ байна гэж бол гаргана механик зардлуудыг бол хассан. Механик зардал гэдэг маань хэвлэлийн зардал те нөгөө дээрэс нөгөө юу байгаа штэ нөгөө ухуулагч нарын зардал. За тэгээ нөгөө самар эдрэ чи нэгдсэн байхаар одоо төсөлдсөн байгаа штэ нөгөө тэр төр даана гээд тэгвэл хүн болгоно нэг юм таадаг. Бид дүүрэн том зураг наагаад байхаа болцсон. Бүгдээрээ жигд нэг самбар дээр ингээд адилхан имжээтэй зурга тавиал. Жичгэн бол тавьж болно. А тэгтээ ер нь бол ийм нэгдсэн юм бол төр 3-ыг бол ингээд зоох ёстой тий тухайн тойрог болгондар гэсэн иймэрхүү зүйлүүдийг бол одоо бас төрлөө шилжсэн. Дандаа нөө механик тооцож болох уу зардлуудыг бол ямар ч байсан 20-50% бол таасан байна. Тэгэхээр энэ ч одоо сонгогчдод бас нэг бэлэгсэл тараагаад л яваад байгаа асуудал шиг болохгүй шүү дээ. Болохгүй. Гэхдээ одооноос ингээд тараагаад байна да цаагуур гişүүд чинь. Тэгэхээр одоо энэ нөгөө нэг хуулийн сурталчилгааны хугацаа нь арай болоогүй учраас энэ зөвшөөрөгдөд байна уу? Яагаад вэ? Яг уулын тийм одоо янз бүрийн бэлэг сэлтэнэ тэрэг гэсэн юмыг уулын бүгдэн хориглоо гэдэг заалтыг хийх гээд бол бас чадаагүй л дээ. 2024 он гараагүй наан нэг бяцхан өөрийгөө рекламада давъя гэсэн гүшүүд зөндөл байх шиг байна тийм үү? Тийм. Яг тэр бол одоо яг энэ Монголын онцлогт бол улс төрийн соёл болчиход байл л да. Нөгөө ингээ хүмүүс бэлэг уугаа сурцсан тийм. Тэнгүүд одоо улс төрийн буруу соёл тогтцсон. Шууд салахд хэцүү байх гэж би бодож байна. Яг хэцүү тийм. Яг ингээд ядчны нийслэл нэг төр соёлоос салаад тийм. Тэгжээж нэг орон нутг төрлөө бас салах гэдэг ч юм уу тийм. Тэр төвшнөл бол явах баах. А ер нь бол олон улсын кейс нь бол бэлэг өгөх юм бол энэ улаар арилга тийм. Энэ бол одоо санал худалдаа авалт гэж бол шууд тооцдог. А манайд болохоор бол одоохон дараа тийх хуулийн төсөлд бол орж ирч чадсангүй. Манайх ч одоо юу бэлэг тарааж болно гэсэн л байхгүй тийм мэдээж байхгүй сонгуулийн кампанит ажлын үеэр бол мэдээж энэ бол одоо санал худалдаа авалт хэлбэр учраас бол 20 50 тон гэхдээ би миний мэддэг кейсээр бол ямар нэгэн байдлаар одоо юм тараасан энэ төр гэдэг үүднээс бол
нэрэл татсан кейс байхгүй. Тий. Жишээ байхгүй тий. Байхгүй тий. Байхгүй. Тэгэхээр одоо ингээд бэлэг тараах нь хуулиараа 20-оо мөртлөө бэлэг тараасан гишүүнд хариуцлага тооцсон жишээ түүх байхгүй хэрэг л юм хэлдэг байгаа. Тэгэхээр одоо ингээд эсвэлтлэрэ дэмжиж байгаа юм шүү. Тий. Тий. Тэгэхээр ер нь бол ингээд бид нар бүхэлдээ л одоо нийгэм бүхэлдээ л ирүүлж өгсөд байгаа юм. Бид нар нөгөө сонгол үг цурах хэрэгтэй. Сонголын үр дүн чинь танд өгч байгаа бэлэг шээ. Дараагийн 4 жилийн асуудлаа. Өнөөдөр бид нар ингээ бөөгтлээ дараал автобусны хэрүүл хийгээлтэй. Ингээл одоо цалин өрөхгүй байна гэж явж байгаа шалтгаан чинь хин бидний төлөө ямар бодлого одоо тэ одоо боловсруулаад байгаа юм. Зөвхөн ингээ нэг сонголын 4 жилээр ингээ амьдарч ирж санал авахын төлөө тэ клип тийм ингээд бүр ингээ хөвчдсэн ийм одоо устрын соёлыг хөхүүлэн дэмжиж авсны гай. Бусад орнд бол одоо ингээ за бэлэг тараадгүй махад ингээд нэг яг сонгуулийн өмнөх оройч тийм үү санал одоо яг авч явах тэр өдөр ингээд нэг нууцаар 20-50 цаас зарим газар бүр 100 мянган дөрөнгө төр тараацсан тэр ийм жишээ нь сонсогдоод байдаг. Тэгсэн мөртлөө яг хариуцлага тооцох тэр тийм ч хариуцлага хүлээж төлөв. Яг хөө тгийж бол ярддаг. Би ч бас бэлэн мөнгө тараагц гэдэг нь ерөөсөө мэддэггүй те. Бусад орнд яг яадаг. Эд ийм нотлохоо баримт болохгүй шүү дээ. Байх юм байна. Тэгээд тэр хүн чинь шууд ингээд нэрэн датагдсан. Тийм нэрэн датагдсан. Эргүүлэн датагдсан. Эргүүлэн датагдсан. Нугасаа хөгжингөө орнд бол тийм соёл байхгүй. Тэгээд бид нар айл болох ингээд тэр бүх одоо нөгөө санхүүгийн урсгалуудыг те санал худалдан авдаг. Тэр бүх урсгалуудыг хаах хэрэгтэй. Гэхдээ ийм үг гэдэг юм л да. Устрын санхүүжилтийн нэг урсгалыг хаахад нөгөө урсгал нэгдчихэд юм аа. Тэгэхээр ямар нэг юм байдлаар л ингэж хүн төрөлхтөн чинь нэг юм гээд олоод байдаг байх юм шиг ямар юу үгүй. Устрын санхүүжилтийн нэг хаалгыг нахад нөгөөх нь нэгдчихэд гэх юм. Тэр энэ ч одоо улам нарийсч байгаа гэсэн. Хөөл бас аргын ингээд одоо ингээд хаалгын ингээд багт тусам бохор мөнгөний санхүүжилтийн хаалаа гэж үүдээ тийм үү одоо гадна дотны янз бүрийн зорилготой санхүүжилт байж болно шүү дээ. Тэрийг хаалаа гэхэд нөгөө талд нь нэгдэн гэхээр тэрийг бас дахиад тэрийг одоо өөр хэлбэрийн шийдэл тэгээд ажлыг цоорхог тий гар цорхоггүй л одоо ийм хяналт тавих хэрэгтэй болж байна. Тэгэхээр бидний нөгөө одоо мэдээж одоо туйлын хүслэн бол цорхоггүй хуулах хэрэгтэй. А гэтэл л одоо хуульчд бол өөртөө хэлэн дээ. Хууль хүн бичдэг учраас л хааны газар нь алтчихдаг. Яа навч л одоо цорхоо гарчдаг гэж тий. Одоо сэтгэгч нар нь бол тийм бичсэн байдаг. Тэгэхээр зэрэг бол бидний одоо юу гэдэг үргэлжил бид нар хяналт тавих хэрэгтэй. Үргэлжил анхаарч явах хэрэгтэй. Үргэлж судлаач одоо юу гэдэг тийм байж магадгүй шүү гэдэг зүйл дээр те байнгын судалгаа хийж авах хэрэгтэй байхгүй юу? Зүгээр зарим гişүүд хийж гэдэг юм уу зарим намуудыг анзаараад байхад улаан цайм улс орныхоо их ашиг эсрэг тийм сөрөг заалтыг оруулж ирэхэд лоббитод байгаа харагдаад байдаг л та. Тэгэхээр энэ байдлаа бид нэгэл эвлрээд яваад ах уу яах вэ? Энд дэр ингээд хариуцлага яригдах хэрэгтэй бидтэй өгөн үү? Тийм яг мэдээж эх оронч бус те байналал гэж шууд хэлнэ. Одоо ус төрч хүний чинь одоо нэг туйлын зорилго бол их онч ах шээ чтэй бас ингээд альва асуудалд хандах та яг юм дэж тэр байна. А нөгөө талаас бол бидэрт нөгөө мэрэгсэн ус төрч болох юм сойл тутаж байгаа байхгүй юу? Ийм одоо ийм гişүүдтэй яг ямар хариуцлага тооцох вэ гэдэг ийм хуулийн одоо хариуцлага байна уу? Манай одоо бусад орны жишээнээс та зүгээр харьцуулаад ярих боломж. Яг хоёр нь бол одоо бодлогын цэвэр мэтгэлцээ байхгүй юу? Энэ одоо яагаад энэ залт буруу юм? Энэ яагаад ирэх Монгол улс язгуур их шиг одоо эсрэг байгаа юм те? Юунд болохгүй байгаа юм бэ гэдгийг цэвэр мэтгэлцээ хийж гаргаж ирнэ. Цэвэр нөгөө талд сөрөг хүчин альтернатив хувь гаргаж ирнэ. Энэ юу байд юм бэ гэдгийг сэтгүүлчдэн гаргаж ирнэ. Одоо ингээл нөгөө цэвэр л одоо соёон гэрэлт юм хийж л болно болохгүй гэж гаргаж ирнэ үг гэхээс биш. А тэгвэл энэ залт үнэхээр зүгөө гэдэг нөгөө тал манаас попрат хамгаалж байна шүү дээ. Тэ? Тэгэхээр биднэрт одоо эрдэнэ хамгийн хэцүү нөгөө яг энэ зүв үү? Энэ залт буруу юу? Энэ яг юуны төлөө эрх ашиг нь юунд вэ гэдэгтэр яг нөгөө бүрэн мэдээлэл авч чадахгүй байхгүй. Одоо эргэн залтыг зүтгүүлж байгаагаараа тухайн одоо гишүүд ч гэдэг юм уу улс төрчдөд хариуцлага тооцох асуудлыг хуулийн байгууллага цаанаас шалгах гэхээр нөгөө нэг их хурлын гишүүний хардшгүй бүрэн эрх гэдэг нь саад болоод байдаг гэдэг бол байна шүү дээ. Тийм. Гэтэл миний одоо ойлголт оруулна шүү дээ. Тэд нэр хизээч одоо хууль зөрчиж байгаа тийм залтыг оруулж ирэхгүй. Ямар нэгэн байдлаар хуулийн дагуу юм шиг явгаар л оруулж ирнэ. Хүмүүс одоо их хууль шүүлийг тайлбарлаад байдаг. Тийм. Тэгэхээр хууль бол энэ одоо тийм салаа утгатай учраас яаж тайлбарлаж болно тийм. Зөрчихгүйгээр оруулж ирнэ. Тэгээд ер нь ус төрч нар ч юм бол ухаантай гэдэг бол ат мэдэх хэрэгтэй. Хүмүүс тэр нэг мангарын гэж ярьдаг тийм биш. Юу гэдэг ийм хэцүү өрсөлдөөнтэй маш их одоо мөнгө санхүү олон янзын дэмжлэг байдаг ийм ус төрийн өрсөлдөөнд орж ижил гişүүн болдог газар дээр чинь гараад ирсэн юм шүү. Тэгэхээр тэнийг биш байхгүй юу? Ухаантай, маш ухаантай. Аа гол нь тэдний барьж байгаа, боловсруулж байгаа, тэдний зөтгүүлж байгаа хуулийн одоо тий ач тус үр өгөөж тий юунд очих вэ гэдгийг та
танилцдаг сөрөг хүчин байх хэрэгтэй байхгүй ядаж. Энэ чинь ийм зүйл шүү гэдэг мэтгэлцдэг байх хэрэгтэй. Танилцдаг байх хэрэгтэй. Өнөөдөр ингээд парламент дахь сөрөг хүчнийг хараад тахад сөрөг хүчнийхээ ажлыг хийж чадахгүй заримдаа нөгөө эрх хөрш намтайгаа ингээд найзалцсан явж байгаа л харагдаад байдаг. Тэгээд сөрөг хүчний орон зай байхгүй болохоор аргагүй эрхэнд хэвлийнхэн тэр оронд нь одоо ингээд шүүмжлэл хийлээд элтвэрээ хилүүлэн барин гэл хэвлийнхэн асуудлыг гаргаж тавьдаг. А гэхдээ л ер нь парламент дээр тэгэл хүчний цаа нууцаар ингээд хандсан дотор наймалцдаг тохиолдол байж байна. Хантун дотор байтугайл зүгээр одоо камер ирэхээр попор жарал камер янгад зүгээр олчдаг тийм. Тэгэхээр тийм одоо юу гэдэг нь худлаа устрч яаж болохгүй байхгүй юу? Ер нь бол тэгээ сая бол ингээд нөө сүүлийн бас жил 2 жил ч ингээд надаа нөгөө устрын тогтолцооны хуулиуд энэ төр ороод ирчихээ чинь зэрэг бас нөгөө өөртөө тоглолт ихэд тэгээ аймд үлдэх бас юу гэдэг илүү төрлөө ингээд авчихаа чинь нөгөө хяналтын механизм хийх шаардлага байхгүй яавал тэнд устрын хийх боломж устрын одоо орон зайга нам үлдэх ёстой ч гэдэг юм уу бид нар цаашдаа устрын ийвэл одоо яаж өөрчлөлт хүү гэдэг дээр л ингээд анхаарал орчиж байгаа байхгүй тэгэхээр зэрэг бол яг одоо байгаа сөрөг хүчин бол ингээд олон олон хүчин зүйл нөлөөлж байгаа учраас сул байхаа сур харах. Тэгээд парламент дахь сөрөг хүчнэн сул ингээд олон нийтийн эрх ашигын төлөө дуугарч чадахгүй амаа өндүүлчих тохиолдолд одоо яах вэ? Бусад сонгогдог парламенттай улс орнуудын жишгээр магадгүй хоёр тахимтай байх юм бол нэг нь нөгөөгөө хинаад нэг нь нөгөөтэй хариуцлага тооцоод явчих юм боломж бас байх юм болов уу гэсэн юм санал бас гардгал даник таа юу гэж харж байна. Тийм. Тэгэхээр нөгөө цэвэр үнцүүлээ бүр өөрчлөн гэсэн. Цоо шинэ хууль болчихно гэсэн үг тийм. Тэгээ тэр өөрөө жоохон боломжгүй болчиход байна. Тэгээ дээр нь манайд ч нөгөө хоёр парламент тахимтай болчих юм бол ингээлч хайчих болж байгаа. Ингээлч институт тийм. Тэр ингээлч институт ч нэг одоогийн байдлаар арбитрийн буюу хяналтын шин чанартай тийм. Одоо хориг тавьдаг бас ихтэй байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө ийм одоо зүйл нь буюу ядаж нөгөө дээд тахимынхаа бас юу орлоод байгаа байхгүй юу. Тэгэхээр ийм тохиолдолд тэр их мэдлэлтэй институт ч бас тэрийг өхө гэдгээр тийм. Тэр ерөнхийлөгч одоо дангаараа тэр одоо парламентын дээд тахмын үүргийг гүйцэтгэж чадахгүй шүү дээ. Тэгэхээр зүгээр ерөн зүгээр цаашдын энэ одоо энэ сонгогдох парламент руугаа явъя гэж бодох юм бол хоёр тахимтай парламент илүү өгөөчтэй болов уу гэж зарим судлаачд хэлдэг. Зарим нь болохоор Монгол төхөрөхгүй гэдэг. Та аль талд нь? Тийм. Тэгэхээр ерөнхийлөгч бол нэг удаа хориг тавина. Олон улсын кейсүүд бол дээд тахим нэг удаа хориг тавина. Тэгээд доотлон шийдэж байхгүй. Тэгэхээр зэрэг ялгаагүй ажиллахын нэг хориг тавих учраас дахиад эн чинь бүүн одоо бүр шинэ үнц хууль нэгт бичнэ. Дахиад одоо дээд доотлон 126 байл дээд нь хэд байх юм. Тэгэ жигнэсээ нөгөө нэг парламентын гишүүнд юундаа дийлдэхэ болсон тийм л юу болчихлоо. Тэдний үйл ажиллагааг нь бид нар яаж ил тод тунгалаг хэлбэрээр харах юм гэдэг энэ одоо зүйлийг л ядаж нэг 3 удаагийн сонгуульд суулгах хэрэгтэй. Тэрний дараа л одоо магадгүй таны хэлж байгаа хоёр тахим руу шилжих үү те гэдэг дараагийн бас хувилбарууд байж болно. Магадгүй тохироод байж болно. Ядаж. Тэгвэл ядаж сая үндсүүлийн өөрчлөлтөөр одоо ерөнхийлөгчийг парламентаас сонгох гэдэг асуудал нэлээд хүчтэй орж ирсэн. Судлаачдын зүгээс сэтгүүлээд чадаагүй. Яг нь ард хүм бол тодорхой хэмжээгээр бас өөрсдийнхөө сонгох эрхийг бас ингээд парламент руу өгөх дурггүй байх шиг байна л да. Тэгэхээр парламентын нэр хүнд унсан учраас ийм реакц одоо ийм хандлага байна уу? Та юу гэж харж байна? Тийм яг өмнөх одоо ерөнхийлөгчүүдийн үед байсан кейсийг харах юм бол бас тийм да. Ерөнхийлөгч институт зүйлэх том. Тийм. Тэгээд хориг тавина, хууль санаачилж орно, засгийн газрын бас нөгөө томилгоонд ордог те. Одоо л нөө үнцэн үйлдэл засгийн газрын томилгоонд ороход бүгд нь автсан. Учраас дайжгүй хууль санаачилж орж ирж байна. Аа тэгээд хориг тавьж байна. Тэгэхээр яг нөгөө яг одоогийн ерөнхийлөгчийн институт зүйл арбитрийн шинжтэй. Хяналтын шинжтэй байхгүй юу? Хориг тавина болохгүй л те. Одоо ерөнхийлөгч нөгөө ард түмэнд рүү зөвхөн хориг тавьчихад байгаа шүү дээ. Тэр утгаараа бол хяналтын механизм болж чадчих байгаа учраас бол тэрийг орлох өөр юм байхгүй байхгүй. Тэгэхээр парламентыг хин хянах вэ гэдэг бол. Ороод ирэх байхгүй. Дээд зүгээр хянаж нөхөр бас асуудалтай. Бид дээ ямар ажил хийж байгаа гэдэг дээр ард түмэнд сайн мэддэггүй. Одоо яхаа цэцгийн бүрэлдэхүүн тодорхой хэмжээгээр цус хэлбэж байгаа боловч ер нь олонхоороо бас ингээд ер нь эрх хөрөгч намын захиал гарч ийм юм уу ийм шийдвэр гаргачих магадлал байгаа л байх тийм үү. Яг нь цэцэн дээр хөгтөнгөрөл хөгтөрж байгаа шүү дээ. Цэц бол өөрт нь бүрэн эрх байгаа учраас яг нь би ч бас одоо юм бас шинжлэгдэж байгаа бас юунд бол ганц нэг бас сайн судлаач манай авч байгаа болохоор жоохон бас жоохон горддож байгаа тийм. Тэгэхгүй ингээд нэг үйл
юу хийдээ одоо нөгөө засгийн газар дөрвөн гишүүнтэй байсна гэсний болохгүй аа гэдэг тийм одоо бүгд өрөө яадаг болгох шиг яг зөвхөн ковотыг ингээл урд нь болохгүй гэж хэлсэн нь одоо болно болгоод явцсан. Тиймэрхүү одоо нөгөө тийм юу гэдэг таны хэл зар ус төрийн өнгө аста зүйл хийхгүйгээр яг зөв үнцэн үйлийг хамгаалахын тулд яах хэрэгтэй вэ? Тэр үнцэн үүргээ биелүүлдэг тийм байгуулбал болж одоо явах хэрэг арга байхгүй. А юнкел чичиг одоо орлох хоригтойх арбитр институт өнөөдөр парламентаар байхгүй байхгүй юу? Тэгээ тэр утгаараа одоо оршихоос өөр арга байхгүй. А мэдээж үйлч нэг намынхан одоо тийм нөгөө эрх баригч нар байна гэж нөгөөх нь тэндээс гарч ирэх байх гэдгийг бид нар одоо хэлж мэдэхгүй шүү дээ тийм ээ сонгож шидэг учраас. Тэгэхээр зэрэг эн чинь нөгөө харилцсан байна. Хяна механизм учраас байхаас өөр арга байхгүй. Өнөөдөр хоёр тахимтай биш л бол ядаж хориг тавьдаг эрх үүг нь бол одоо ерөнхийдөө байдаг учраас ядаж нэг удаа. Ядаж л одоо эн чинь одоо үнэнлэхүү олонх судалтай ирэх хэрэгч нам бол ерөнхийдөө шич гэсэн томилчход юм боломжтой болох гэдэг шүү дээ. Тэгэхээр ерөөсөө л нэг намын одоо бүрэн хяналтанд орчихос сэргийлсэн алхам юм байна. Тэгэхээр одоохондоо бол ерөнхийлөгч парламентаа сонгоход арай эрт байна. Монголын парламент төлөвшин чадаагүй, олон намын төлөөлөл орч чадаагүй. Тэгээ энэ одоо жагсаалтын одоо гишүүдэн ч гэсэн ямар шоухан усууд орж ирэх нь тодорхойгүй. Ийм нөхцөлд бол ерөнхийлөгч бол одоо ард түмнээсээ сонгогддог байх хэвээр л гэж. Тэгээ энэ бол парламент бол өөрөө улс төрчдийн одоо газар, улс төр хийдэг хүмүүсийн газар. Улс төр бол хийх ёстой. Аста попэрхүү эсвэл боддоор хийх үг гэдэг бол тэр улс төрч өөрийнх нь бас эрх ашиг. Тэггүй бол одоо бас магадгүй үзэл бодлоо илэрхийлж чадахгүй зүгээр нэг суудаг тийм парламент бол бас бүсгүй байна. Одоо миний хүсэл парламент бол ард түмний төлөөлөл учраас энэ халуун битгэлцээ явдаг байх хэвээр болж болохгүй илэрхийлдэг байх хэвээр тийм л одоо бүжгэнсэн амьд л одоо орчин байх хэвээр гэж бол хэлдэг. Яг ингээд намууд ингээд одоо 48 хүнийг ингээд нэр дэвшүүлэл явуучих юм байна шүү дээ. Тэгэхээр ингээд энэ 48 дотор чинь ерөөсөө л ингээд цэвэр ингээд намын дараа таалагдсан, тойрон хүрээсэн, цүнх барьсан тийм хүмүүс л одоо энэ чагсаалтанд багтах магадлалтай. Ер нь ингээд жинхэнэ чадвартай энэ хүмүүсийг олж тавих тал дээр ер нь намууд ер нь ингээд учир тутагталтай байна та юу гэж харж байна? Тийм. Тэгэхээр яг нөгөө 12 оны сонгуул чинь тэгээ явцсан. Бүх томчуудаа уртаа тавь, тийм. Тэгэхээр яг энэ өөрө буруу кейс байсан учраас. Тэр мэдээж таны хэлдэг хардлага бол бүгдэд байна. Нам дотроос оршин, тийм. Энэ бол одоо нууц биш. Тэгэхээр нөгөө сонгон шалруулалт хүний нөөц гэдэг зүйлээ яах вэ гэдэг энэ нөгөө дотоодын дүрм их чухалхгүй намын ер нь олон судлаар гарч ирдэг л дээ. Иргэд маа нөгөө намаас жоохон залхацсан. Тэгэхээр нөгөө нам хиний төвшүүлэх вэ? Хувь хүн хинбэ гэдгээс шалтгаал санал өгнө гэдэг их өндөр гардаг байхгүй юу? Тэгэхээр бүх намууд ч нөгөө нэр цэвэр, янз бүрийн төр гэл тим шаардлага тавихаас аргагүй болчих. Тэгээд шалтгаан үүдийн өмнөх дарга инээ тэрэ гэдэг юма тавьчих юм бол ирээдүйн шин одоо бараг 50% хувь нь болохоор бол маш өөр кандидатыг хүсэж байгаа байхгүй юу? Тэ? Тэгэхээр зэрэг юм бол одоо think tank судалгаа нь одоо сайн хийдэг газар бол сонгогчдийн behavior тэ зан характер тэдний одоо сонирхдаг хүсчээдэг юм одоо уст төрч хим байдг өнтер гэдэг бүх зүйлийг ингээд бол мэддэг байх хэрэгтэй гэсэн үг тэ тэрийг л тааруулж бол гаргаж ирэх хэрэгтэй мэдээж хийж чагсаах бай гэдэг бол бас энэ намуудын хувьд бол 48-ын нэр бол хавар бол нилээн бас нилээн ширээ өрсөлдөн болох тийм тийм нэгэнт одоо юм сонгуулийн холмиг тогтолцоог төлөвшүүлэх гээд 126 болгож ин эрх баригч чинь зүтгэж зүтгэчээд тэгээ тэрүүндээ өөртөө манлайл хийхгүй бол энэ сонгуулийн тогтолцоо энэ намын хуулийн шинжсэл 126 болгосных нь үлд үн гарах байхгүй тийм тэгэхээр энэ дээр улс төрийн том ажиллагаатай байх хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр энэ улс төрчдийн рейтинг намуудын рейтингийн судалгааг одоо сонгуульд өгөхөөр маш их хийдгэлтэй бол нэг юм байгууллагууд. Тэгэхээр та өөрөө улс төр судлаач хүн судалгааны одоо тухай сурчлагаа ихэж бас хоригдчихдаг баха. Судалгаа бол зүгээр нэгтэй байгаа тийм ч юм бас судалгаа юм ч тийм. Тэгэхээр яг нь ер нь бол бүх газрууд бол хийж байгаа. Хамгийн амархан нь бол рейтингийн судалгаа байдаг тийм. Ер нь бол тэгэхээр ер нь 20 онд одоо улс төрийн намууд ямар рейтингэд орсон тэр нь бол хоёр дахин буурсан байхаа гэж бодох хэрэгтэй. Одоо чигэд хамгийн их нэр хүндтэй намаар аль нам байв? За одоо ер нь бол тэгэл мэдээч хэрэг яг нөө их нөгөө могогөл юм л нөгөө таслууч нөгөө гөрвлийн чинь гэдэг шиг те тэр утгаараа бол мэдээж Монголын нам бол одоо өмнөө бол орж ирнэ. Тэгээ Арцлан нам, Хүн нам гэл ингээд орж ирж байгаа. Тэгэхээр энэ нөгөө институтчлэл болон танигдал тэгээ нөгөө орон нутгад бас те ямар хэмжээнд бас нөгөө байна гэдэг нь шууд үүдэлдэг гэсэн. Тэгэхээр бүх намууд бол одоо хамгийн доод хүрэхтэй ононд бол хүрсэн. Тэгтээ ингээд ерхэж нөгөө 100 чаган зуралтахаар гэдэг шиг те 60 чаган зуралтахаар уралтахаар нэгэн төрүүлдэг гэдэг шиг. Яг уу одоо ингээд хоёр том нам л эхний хоёр байранд явж байгаа юм байна шүү дээ. А гэхдээ зүгээр ер нь өмнө авчихсан онооноуд нь бол эрс багцсан юм байна шүү дээ. Сүүлийн сонгуулийн үеийн харуулгаар. Тийм. Ер нь бол бүгд буураа явж байгаа. Гэтэ энэ бол байдаг үзэгдэл. Тэгэхээр нөгөө
ус төрч хувь хүндд юм тавих юм шаардлагыг өндөрсөдөг гэдэг гэсэн. А гэтэл бид нэр үндэ плантын тогтолцоотой засаглалын үед бид нар устрын намаар л дамжиж одоо нэр төвшиг гарч ирнэ. Намын одоо үүрэгч нь хүний нөөц бэлтгэх ёстой байхгүй ус төрчийг бэлтгэх ёстой байдаг. Устрын нам чинь манлайлагч бэлддэг газар байхгүй юу? Тал талаас юм ундгуудыг цуглуулж иж тэнцвэрс үрлэж гарч иж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө тэр үндсэн үүргээ биелүүлэхгүй бол одоо би даагч тойргуудад гарч ирэх их аюултай байна. Дахиад нөө бодлого хэрэгжихгүй тий хууль батлагдахгүй гэдэг юм гарч учраас тэгэхээр яагаад би бол одоо олон бийдагч байх тусмаа иргэдийн төлөөлөл бол чадах байх гэж хараад байсан. Ямар нэгэн улс төрийн намаас хамааралгүй цэвэр одоо олон нийтийн эрх ашигыг л тэр хүн одоо гүрэн болж ажиллах ёстой гэж хараад байгаа. Тэгэхээр та бол олон бийдагч ороод ирэх юм бол хэцүү тий яа тэгэхээр нөгөө бүлэг одоо манай парламент ч нөгөө дэгийн хууль байна тий парламентын тухай хууль усыг хуулийн тухай хуульд чинь бүлэг хідээ байгуулах бай гэдэг тоо байдсан шүү дээ. Одоо л нөгөө 8 тий 8 байгаа шүү. А гэтэл одоо 126 болчоор хід гэж тооцсноо тий одоо мэдэхгүй байна. Мадгүй 10 ч юм уу гэж гарч ирж шүү дээ. Тэгэхээр нөгөө ингээд тэр бийдагч нар чинь бүлэгт орохгүй. За. Тэгэхээр бүгд орж чадахгүй. Зохион байгуулалтанд орж чадахгүй болохоор нөө хувь санаач, жан зүрийн хувьд нэмэлт өөрчлөлт оруулах магад гэдэг ч юм уу. Энэ юм дээр ямар ч хүчгүй болчих واخгүй. Тэгэхээр гарч ирээд нөгөөдөл мэдээж өгөөсөхгүй. Яад бол хэнийг сонгох нь ард иргэдийн эрхийн асуудал учраас орж иж болно. А гол нь бол одоо төлийн хүсэл устрын намууд л институч хэвчээ таахгүй юу. Тэр бий даах гэж байгаа тэр мундаг нэр төвшиг өртөл орж ирсэн гэсэн. Тэгжиж л гараж ирчихэж одоо бүлэг болж ийж тэ нөлөөлхөөс байж ийж хуйлаа баталж Тэгэхээр энэ устөрчд намуудын рейтинг сүүлийн үед одоо түүхэнд байгаагүй буурснаа түүхэнд гэж хэлж болохгүй тийм сүүлийн судалгаануудаас өмнөх судалгаануудаас хамгийн одоо бага түвшинд очисан байх гэж та төвлөлээ. Тэгэхээр үүнээс болоод нөгөө нэг одоо цагаан хуц хуцаар одоо санал өгсөн иргэдийн тоо бол эрс өссөн бараг 100 мянга нэлээд давцсан байсан шүү дээ. Тэгэхээр хоёр сонгуульд дараалаад ийм байдал ажиглагдчихээн. Тэгэхээр энэ бол бас эрсдэлтэй энэ ер нь сонгуулийн үр дүнд ч гэсэн нөлөөлөх үе яах вэ? Яг нь ер нь бол одоо хитрхи утоп юм ярьж маадгүй те одоо устур судлаач хүний хувьд хэлэхэд бол ямар ч сонгуульд оролцох хэв ч санал авах хэв ч ямар нэгэн байдлаар одоо те одоо юу гэдэг нь намууд ч бай бие дэвч хин ч бай те хин нэг л хөөх хэв таахгүй ягаад гэвэл та сонгохгүй цаава зөөгч яах нөгөө талд нь сонгоо гаргаж байгаа байхгүй баг хуваарч хамаагүй гарчна а гэтэл та харж байгаа тэр дотроо бас ингээ сайн үг нь ялгаж байгаа миний хувьд энэ таагч нь таалагдахгүй байна гэдэг ядаж ирэмлж чад өгчөөж дараа нь тэр парламент дотор бид нар хайрцлага нэг үнэхээр таалагдахгүй бол цагаан ууц байж болно тэр бол тэр хүний сонголт ирэх юм асуудал бусад орнд одоо энэ цагаан ууцыг бол хуулиараа хүлэн зөвшөөрсөн яг байна тэгээд сонгуулийн үр дүнд нь одоо сонгогчдын хэдэн хувь бас дээшээ гарвал одоо юу гэдэг нь сөрөг нөлөөтэй ч гэдэг юм уу дахин санал одоо хураалт явуулахаас арахгүй байдал үүсэх тохиолдол байдгүй ер нь бол тийм кейс байхгүй байж болно гэхдээ ямар сонгуульд бол хүчин төгөлдөр болно хүчин төгөлдөр хүрч чадахгүй сонгууль бол магадгүй одоо ерөнхийлөгчийн сонгуул юм за ер нь баг байхгүй даа хүчин төгөлдөр болохгүй сонгууль бол дараагийн дахин шат гэж байгаа байхгүй одоо бид нар хэрвээ ихний сонгуул юмда хөрөхгүй бол дараагийн дахин сонгуул болчихно шүү дээ тий нэгэнт л одоо намуудтай цагаан хуудсын соёлыг түгээхгүй байх дахиад үнэхээр санал авах сайн нэр төвшөж олж тавих сайн ус төр хийх гэдэг тэр нэр төвшөж гаргаж ирж байгаа бид нар шинэ ардчлалыг одоо тордох байхгүй да. Одоо ингээд сонгуулийн саналыг одоо ингээд хар машинаар толох уу гараар толох уу гэж маргаан явж байгаа дод яг хөө ингээд 50% нь ингээд гараар технологийн толлог хийнег гэсэн ийм хуулийн зохицуулт байгаа гэж ойлгоод байгаа шүү дээ. 100 болцсон. 100 болцсон уу? Тийм. Аа. Гэхдээ ер нь зүгээр ингээд олон 100 сая хүнтэй ус орнуудад ер нь гараар тоолоод байдаг асуудал байдаг. Хар машин гэхээр цаанаа магадгүй нэг програм хүн идэг учраас тодорхой хэмжээгээр ингээд одоо зайнаас нөлөөлөх магадлалтай учраас тэр програм ч гэсэн эргэлзээтэй учраас одоо гараар тоолвол яасан бэ гэдэг ийм бас санал яваад байдаг. Та юу гэж байна? Яг нь ер нь бол хар машиныг одоо бүх судлаач нар хэлэн дээ. Ер нь бол ажиллагч нар зогсдог шүү дээ иргэний байгууллагууд бүгд хилдэг. Аа ерөөс алдаа байдггүй гэж тий. Аа алдаа байхгүй. Нэг одоо хоёр удаа л зөрсөн юм нь юу байх юм бол ихэр энэ төр хүмүүс дээр нөгөө эргэстрийн үнчлэг юм зөрсөн тохиолдлууд байдаг. Гэхдээ тэрийн тухайн үед шууд хийдэжсэн гэсэн. Тийм үг бол иргэний байгууллагууд хилдэг. Аа тэгэхээр зөв юу вэ гэх юм бол одоо ол нөгөө сонгуулийн хувьд ч заасан байна шүү дээ. Иргэн та өөрөө цахимаараа ороод нөгөө ийм ангуулгаар ороод юу хянчин манайх төр хим байв хин сандлыг тэрийг бүрэн хянах хэрэгтэй байхгүй юу нийт тим хяналт ирэх орж байна дээр нь яг хар машинд одоо үл итгэхээс шалтгаалаад нэмэлт гар толгоо орж байгаа энэ өөрөө бол яг санхүүгийн хувьд бол дахиад зардал нэмж байгаа а үндэ бол өнөөдөр хүртэл 8 удаагийн сонгуульд ажиллаж хийсэн за сүүлийн тий одоо 3 4 сонгууль хар машинаар явлаа тий энэ дээр одоо оролцсон бүх хүмүүс бол
хөөх юм муу нэртэй боловч те яг одоо унш тимал гэдэг юм. Гэтэ одоо нэг итгэхгүй байгаа учраас тийм Америкчүүд юм уу зарим улс орнуудад бас нэг ийм одоо хар машин дээр ингээд тодорхойлцоод хийгээд ингээд сонгуулийн дүнд нөлөөлцсөн асуудал гарсан шүү дээ. Тэгэхээр энэ алдаа манай Монголд автагдахгүй гэсэн баталгаа бас байхгүй л байна. Тийм учраас л одоо нэг 100% тоолгыг сайн хуваалцаж шүрт оролцсон. Одоо бүх юм дээр бол гар тоолго орно гэж. Тэгэхээр сонгогчид одоо сонгуулаа хэр зэрэг хариуцлагатай оновчтой өгсөн бэ гэдгээс шалтгаалаад дараагийн бидний улс орны ирээдүй шууд хамаарах гад байдаг. Тэгэхээр ямар ард түмэн байна, тим төр байна гэдэг үг байдаг тийм үү. Тэгэхээр магадгүй нэг өнөө маргаашийн одоо хоолны мөнгөнд ч юм уу эсвэл одоо ингээд гурил будаанд ингээд бол саналаа өгснөөс болоод дараагийн 4 жилийнхээ одоо ирээдүйг бид нэг ингээд баллах гэдэг асуудал байна. Энэ дээр ер нь сонгогчдыг одоо яаж боловсралтай болох уу? Яаж одоо зөв сонголт хийдэг болох уу гэдэг асуудал судлаачид бас анхаарч байгаа бах тий. Тийм. Тэр мэдээч би чинь улс төр судлаач хүн. Тэгээ улс төрийн хичээл заадаг хүний хувьд бол улс төрийн боловсрал бол бүхний төд олох ёстой гэж бол боддог. Аа тэгээ манай EBS болон бусад сургуульд ямар хэдэн мэдхгүй. Манай тийм чинь Монголдо ганц улс төр судлын тийм байдаг учраас бус ихтэй сургуульдаас ямар хэдэн орж байна гэдэг тодорхойлчихж байгаа зү. Тэгэхээр бид нар одоо арчилсан засаглалтаа усын иргэдэл юм бол улс төрийн боловсрал бол зайлшгүй юм шиг байна тий. Тэгжээл бид нар сонгуулийг өөр нүдээр харж эхлэв шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол одоо нийгмийн соёлын гэрэлтэр бол чадах хэд хараа оролцдог. Оролцох арга байхгүй. Аа нөгөө талаас бол хамгийн том институт нь сонгуулийн ерөнхий хороо. Тэгээ сонгуулийн ерөнхий хороо бол одоо маш сайн юу кампанит ажиллуулах хийж авах шүү дээ. Аа дахиад гурав дахь институт бол ялтчихгүй. Нам өөр ахгүй. Нам өөрөө яагаад байгаа, яагаад сонгуульд орж байгаа, манай мөрийн хөтөлбөр бусдаасаа юугаараа ялгаатай. За тэгээд дээр нь бол бид нар бол яах шүү гэх юм бол мөрийн хөтөлбөр гэдэг зүйлийг нь үнэхээр хэрэгжүүцүү. За таны одоо юу гэдэг нэг эрдэнэс таван толгой одоо хувьцаагийн чинь би бүгдийг яаж өгнө. Тэр мөнгөийг чинь ингэж одоо бэлэн мөнгөөр өгдөг болно энэ гэдэг чинь хэлэхэд их гоё. А гэтэл тооцоол байгаа юм. Төсөвт хэдийг оруулж ирэх юм. Үнэхээр одоо ямар нүүрс хэмжээтэй гарах юм. Бидний хэмжээ хийдий. Манай одоо төмөр замын даац ямар юм гэл. Ингээд ярихаар чинь ингийн ирээд мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө яг ийм нөгөө хэрэгч хөөс бодит үгүй юу гэдэг дээр маш сайн хяал тавь сурах хэрэгтэй. Амлалтанд одоо яг хэрэгжиж чадхаар амлалтаа зөвөр хоосон утопо гэдгийн тооцоолтой юу? Тий. Тэгээд тэр энийг судлаачид хөндлөнгөөс давхар хянаж одоо тий. чиглүүлэн гэсэн үг. Тийм. Ер нь ингээд онлайнараа үл юм штийгээ та нар яагаад зөвлөгөө өгчдөг юм бэ ингээд? Чимиг үл байна. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, мөрийн хөтөлбөр ингээд анализ хийм. За. А гэтэл жишээл би ч нэг эдийн засагч биш учраас тооцоол дээр жишээл одоо яан те. Тэгэхээр би жишээлх юм бол миний хувьд засагтай хэсгийг харна те. А тэнгууд эдэн шинэ мөрийн хөтөлбөр дээр одоо юу гэдэг нь сонгуулийн үйлдэл өөрчлөнө гэсэн бол өөрчлөлтсөн байдаг байхгүй. Тэ. Тэгэхээр эн чинь нөгөө бийлэлд болчихж байгаа байхгүй. Та нар бүхний санал зөвлөгөө судалгааг тэд нар ер нь сөхөж харж яаг хэрэгжүүлдэг юм уу? Айл болох нөгөө юу яа? Судалгааны үр дүнгээ өгнө. Аа авж ашиглах үг нь бол өөртөө асуудал. А ер нь бол ийм байна. Ийм байх ёстой шүү гэдэг ийм мэрэгжлийн зөвлөгөө бол өгнө. Би бол жишээл устөр судлаач хүн. Одоо 20 эд настай ахтаал гадагшаа явахтаа одоо очиход л тестээ мэрэгчлээрээ үнэлгээдэл маш гоё ажиллал цалин тэтгэвэр сайтай те. Ингээл явна гэж бодоол яасан ирсэн. Бах байдгаараа. Та чинь хаан төгсөн үү? Би чи Японд төгсөн тий. Японд улс төр судлаараа. Тий. Тэгэхээр чин тий. Энд бакалавр амгаалсан гэсэн үг үү? Би тэнд чи магистр доктор амгаалсан. Аа, энд бол бакалавр амгаалч явсан байхгүй юу? Мөсөх үү? Шүтээсих би. Шүтээсих. Тий. Аа, за за. Тэгэхээр чин зэрэг нөгөө миний анги бодож исэн тэр нийгэм хүсэж исэн зүйл чинь 20 эд таахад байсан зүйл тий. 30 эд олоод ирэхэд хэвээрээ дахиад 40 эд ирэхэд хэвээрээ ахаар чин. За тэгвэл одоо би чаддаг юмар оролцохоор аргагүй байна. Ядаж хуулийн төсөлд нь оролцож чинь тий. А ийм одоо судалгаагаа ингэж хий. Устрын нам ингэж институтчдаг ёстой. Дотоод даачтай ингэж төлөвшүүлэх ёстой. Тэнд намын гишүүн болон одоо эрэгтэй байх ёстой гэдэг юм уу тий. Ийм зүйлийг суухгүй л иргэд юу ч харж байгаа юм бол устрын нам бол хитгэн хүмүүсийн карманы байгууллага тий. Тэгээрээ дамж ажил албан тушаал очтдаг. Нийт даргын төлөө явдаг. Тэний төлөө одоо санал худалдаж авахаас буцахгүй ийм институт болж хувирж гинэ гэдэг. Ийм одоо ойлголтоор намыг үзе ядж штэ. Гэтэл артчлын амын сүнс чинь устрын нам өөр байхгүй. Тэр нам байхгүй бол бид нар автартаа тэглэмлгөө явна штэ. А цаашдаа ер нь одоо энэ Японы энэ устрын тогтолцооноос Монголд хэрэгжүүлэх одоо ямар боломж байна гэж харж байна. Надад устрын бид нар ёс суртахуунтай устрын те ёс зүйтэй устрчих нь юу сурах хэрэгтэй байхгүй. Ядчил буруу үг хэллэг хэрэгжчихээ гээд цоцорддаг тийм соёлтой л устдаа. Тийм. Тэрсэж буруу үг хэлснийга одоо би ам халтраад ч гэдэм үү уулан дэж бодоггүй гэдэг зүйл хэлэх ёсгүй.
анхаасаа бэлдэж харах хэрэгтэй байхгүй тэгэхээр үгээр бэлдэж гарч сурах хэрэгтэй. Тим одоо зүйл устдаг өөрөө эзэмших хэрэгтэй байхгүй да. Би юу ярих хэрэгтэй вэ гэж өөрийнхөө ярианыхаа үгийг хянаж авах хэрэгтэй байхгүй. Тийм. Японд ч бас засгийн газар нь бас банк ерөнхий сайдын чөлөө засгийн байгаль солигдол тогтцоолд байдаг. Энэ бас нэг тийм таатай дотторгүй юм шиг харагдах гад байдаг шүү дээ. Яг хөө тэдний нөө бодлого нь өөрчлөгддөг байх. Ядаж яхад нөгөө одоо шилбэл хууль гараад нэг гол өөрчлөгдөд гараад хэрэгж хүртлээр бүр ингээл 4 жил ингээд сурталчилгаа мөрчлөгөө явж ийж хийддэг байхгүй юу. Тэгээ нөгөө тийм удаан юм протест авчраас тэнд одоо хинбгооч гараад өөрчлөгдсөн тэр мөрийн хөтөлбөр тэр концепт чигээр зөвхөн л тэр альбом тушаал хэрэгжүүлэх чиг альбом тушаал нь тушаал байгаа л хүнд өөрчлөлтөө хэсэн ш. А тэр альбом тушаал очих юм хэвээрээ тий чиг өөрөө батлах хэрэгж тэмээрээ сайд нь солигдно уу. Яа нөө юу хэвээр солигдсонгууд бодлого 180 градус эргэж чинь баахгүй. А Японд бол тэгдэггүй юм ерөөсөө баахгүй. Яг тэр чигээрээ явдаг байхгүй. Тийм учраас Японы дундч шин барыг 9 сар гаш штэ солигддаг. Харин сүүлийн үед л гайгүй байгаа даа. Оо за за. Бүгд 9 сар тутамдд тийм нэг хэсэг бүр тийм байсан байхгүй. Тийм нэг хэсэг тийм. Одоо хайцсан гайгүй. Тийм ер нь бол нөгөө эдгээр чинь нөгөө нэг нам нь чинь 50 хэдэн жилтэй ингээд тасралтгүй LDP нам чи тэ төр барай авчихсан тийм тогтол. За одоо 2004 онд энэ л одоо ардсан нам ганх удаа ялж ганцхан 4 жилиг ясан. Гэхдээ буцаал одоо LDP бол ялсан шүү дээ тэ өгөөгүй. Тэгэхээр нөгөө нэгэнт энэ намын концепт, энэ намын одоо зорилго нь тодорхой байхгүй. Хаашаа явах гэж байгаа гэдэг. Тэ нөгөө концепт зорилго нь ингээд нөгөө тодорхой учраас хинт солигдсон засгийн бодлого өөрчлөгдсөн. Манайд бол 1.8 жилээр ингээд засгийн газрын солигдоод байх тусам одоо ингээд тэр нөгөө хөшлийн бодлого нь ингээд огцом савлаж хоёр тишээгээ савлаад тэгээд яг алийг хэрэгжүүлэхээ мэдэхгүй сүулдэ ингээд саармаг ингээд гацчихад байдаг. Одоо энэ нийслэлийн утаа төвчрэл гэх мэт бүх асуудал чинь тийм тодорхойгүй байдалтай, хариуцлагатай холбоотой асуудал болчиход байна л. Тэгээд ямар санд арга бараад нөгөө 20-той алсын хараа гэдэг зүйл ч одоо ингээд бидний утсан хөшлийн бодлого гэд хуйлчлаа шүү дээ. Ядаж энэ дотор байгаа нэг заалтуудын бүгд нь биш юм аа гэхэд энийг манаа нам хэрэгжүүлнэ гэх мөрөө хэлбэрээр ингээд тодорхойлоо бичдэг болоо гэдэг. Ядаж бүгдээрөө засаг нь сольсон ч гэсэндээ нөгөө хөрчлөхгүй тухайн бодлоготой байна. Ядаж ингээд нэг ийшээ хөргийе гэдэг нэг зорилготой бол байна. Уусаа бид нар тэгхээс харгаал манаа урд төгш яаж хөгжиж чинь тэ. За тэгэнгүүт одоо манай хойно бас ямар байна. Тэгээ дэлхийд бид нар хаачих юм. Бид нар бас маш их бодох асуудал байгаа учраас ядаж энэ намуудтай институшлэгдчихэж хөвчихэж тэр бид нар нэг туурга тусгаар үндэсний эрх ашиг хангасан ийм нэг ус байх гин төлөөл одоо ирэмцэг сараг болчихж байгаа байхгүй. Тэгэхээр бол дараагийн шатанд гарсан ус төр одоо хийх сурах хэрэгтэй л гэсэн. За ингээд бидний ярилцах цаг үгээр дусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлаа гэсэн танд баярлалаа. Ер нь одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлт хэр зэрэг үр өгөөжтэй зүв байсан бэ гэдгийг одоо шинэ парламент бүрдсэний дараа хүмүүст одоо мэдрэгдэх байх. Тэгэхээр энэ дээр бас улс төр судлаачид зөвлөгөө чиглэл өгөөд одоо та бүхэн бас судалгаагаа ингээд танилцуулж ажиллахыг хүсэе гэж танд амжилт хүсье. Баярлалаа. Та бүхэн ч сайн амжилт хүсье. За баярлаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцаар Монгол Улсын их сургуулийн устэр судлалын техникийн профессор судлаач Бом дээр оролцлоо. Анхаарлаа хандуулсан сонсогч та бүхэнд баярлалаа.